Хатан тулгуурыг хамгаалах олон хөдөлгөөний төрийн бус байгууллагууд байгаа ч бодит ажил хийж аварч чаддаг газар нэгэхэн чалгаа. Тиймээс орчныг тохижуулж амралт зугаалгын бүс болгох нь ашигтай гэж үздэг байна. Инснээр Оросын холбооны улсын Москва, бүгд найрамдах Солонгос улсын хам мөрөн зэрэг голууд шиг аялал зугаалгын бүс болох орчин бүрдэх юм а. Ер нь одоо дэлхийн томоохон хотуудын жишээг одоо энэ төр үзэх юм бол ерөөсөө голын иргэд дагаж тийм одоо амралт зугаалгын бүсүүд олон байгуулагдсан байдаг. Жишээ нь одоо Солонгосын хам мөрөнч гэдэг юм уу. Одоо Москва, одоо Орос улсын Москва голч гэдэг юм. Ингээд энэсээ дагаад иргэний тогтцолтын нэгэд хамгаалтын бүсийн сайхан байгуулад тэрэнд нь таарсан одоо хүмүүс амарч цугаалах чөлөө цаг өнгөрөхний бүсийг олоор байгуулах шаардлагатай. Ялангуяа манайх шиг юм дөрвөн үлрэлтэй зондоо их халдаг, өвөлдөө хөвтөн байдаг. Дээр нь тодорхой агаарын бохирдолтой энэ газартууд бол энэ аялал цугаалгын бүсийг олоор байгуулах шаардлагатай гэж бодож байгаа. Нийслэлийн ерөнхий төлөвлөгөөнд багтсанаар туул болон сэлб голын дагуу 18 бүсэд амралт цугаалгын бүс цогцлбор газар байгуулахаар тусгагдсан. Гэвч өнөөдрийн байдлаар бодиттой бүтээн байгуулалтыг хийхгүй байгаа юм а. Нийслэл хотыг дамнаар урсаж байгаа хатан тул голын хувьд тухайн бүс орчинд аялал жуулчлалыг хөгжүүлэх боломж гарц бол байгаа. Өөрөөр хэлбэл нийслэлийн засаг даргын захирамжаар 18 бүс газрыг аялал цугаалгын бүс болгон хөгжүүлэх төсөл хэрэгжүүлж эхэлсэн. Гэвч өнөөдрийн байдлаар хөрөнгө оруулалт нь зогссон. Нөгөө талдаа бас тогтцол дээр нь анхаарахаас илүү бохирдол дээр анхаарч байгаа учраас ийхүү бүтээн байгуулалтыг хийх боломж байхгүй юм а. Батлагдсан дүрм журм хамгаалтын бүсийн дэглэмээ сайхан мөрдөө тэнд нь нийцсэн. Тийм үү юм хэрэгтэй. Ялангуяа одоо автомашины зогсоол, одоо тэр нэг нойлын байгууламж, үйлчлэгээнүүд тийм ээ. Тэгээд усны их өвсөр яаж шийдэх вэ? Одоо бохир усны яаж шийдэх вэ? Ингээд энэ төрний бүгд нэгдсэн юм шийдэл хийх юм бол аль шийдлийг хөгжүүлэх боломж байна. Хан хинтээ болон горих тэрэлж богдхан уулын бүсийн аялал жуулчлал хангалттай хөгжсөн ч хатан туул голын дагуух аялал жуулчлалын бүс хөгжихгүй байсаар байгаа юм а. Хатан тул голыг амнан аялал жуулчлалыг хөгжүүлэх гол гарц нь орчмын дагуух аж ахуйн нэгжүүдэд даатгах ажил юм а. Энэ нь журмын дагуу шийдэгдэж тогтцолд ногоон байгууламж хог хаягдлын асуудлыг шийдэх боломж гэдгийг тэрээр онцлсан юм а.